Амбацхан үзэгчтэй ингээд та бүхэндээ Call of Cthulhu тоглоомынхон ээлж нэгэн дугаарыг хүрэхэд энгүү бэлэн боллоо. За тэгээд өмнөх дугаар руу та бүхэнд таалагдсан байгаа гэдэгт итгэлтэй байна. Хэрэв та subscribe дарааг бол яг одоо дараарай гэж хүсмээр байна. Бичлэгүүдийн маань share хийж бусдад түгээж өгвөл маш их баярлалаа шүү. За тэгээд хамт тоглоомоо эхэлцгээе. Let's go. Zaman Ayushi Haru байсан тэгээд Call of Cthulhu тоглоомынхон 4-р дугаарт энхүү тавтаа морилцгаа. За тэгээд өмнөх дугаар дээр дүүлээ офицер Берлитэй хамт тэрхүү нууцлаг гүндэх хонглыг өрхөд шалгаж авч жагаад баригдаад Брэдли мань алуулаад за тэгээд өөрсдөө цутаах чагаад бол норонгод даруулаад за тэгсэн чинь нэг сэрсэн чинь галзуугийн юм төгсөрч мөрөө үгүй. Тэг ямар ч хэлсэн үхсэн нүдэн дээр алуулсан Брэдли мань амьдж тараад за тэгээд Брэдлигийн эмгтэй найз болох доктор Колн лөө биднийг ямарчлан тэр галзуугийн юм цутаахад бол нэлээд тус сүргэлээ. Тэгээ явж байхдаа дүүлээ Сандерс гэдэг нөхөртэй таараа. Тэр Сандерс гэдэг нөхөр болохоор ерөөдөө өөрт нь Сара Хавкинс бол хараал хийсэн. Түүний зурнууд хараалтай гэж үзээд. За тэгээд надтай адилхан, Пирстэй адилхан янз юм хардсан юм байна. Тэгээд үнийг харахгүй тулд өөрийнхөө хойр нүдийг ухаж аваад тиймэрхүү байдлаа. Тэгээд энэ хувь тавилаа, энэ чамаа ингээд түгждийн нэг Cthulhu-д ярьдаг шин. Тэгээд чамд юм хий юм янз юм харуулнаа. Тэгээд чи тэрийг харжлахгүй. Тэгээд хараалах юм бол чи яг надтай адилхан ингээд түгждэх, хоригдох болно гэд. Тэгж байна. Пирс бол цорын гац хүн бол биш л юм байна. Тим хий марж байгаа. За хэдүүлээ байж тэгтээ би гайхаад юм. Брэдлийг алаагүй тэр одоо зүүд байсан. What? Эндэл Брэдлийг алсан да. За нөгөө зурагч юм байна да. Агуул дотор байсан юм. Усноос байшин гаж ирж байгаа. За нөгөө Брэдли эмхтэй найзтайгаа хоёулаа доор байна. Би чаал унтж байгаа сэрж байгаа юм шиг байна. Яа юм өдөр юм гоё гэрэл гээтэй орчинд сэрсэн чи ямар гоё юм бэ? No. I want to know what Bradley and Dr. Colden have to say. Dr. Colden юм байна. You're awake, Mr. Pierce. За та сэрсэн байх шүү. Ямар шуухан байна да? За би хэрэг дуудсан бэ? Дөнгөж өдөр эхэлж байна л гэж. How's our fugitive? Dr. Fuller hasn't reported your disappearance to the force, but that'll come soon. Bradley? Who else would it be? Mr. Pierce, are you all right? You look like Та зүгээр ном Pierce сүн саналсан юм шиг л царайтай болчих чинь. За миний тайлбарлаж чадахгүй маш олон зүйлс байна. Tell us. Бид нэлээч яг юу болсон юм бэ? Яах вэ? Доктор Колдон дээрээ итгэж болох уу? Яах вэ? За бид хэдийн шашны тэр юуны мэдлэг өндөр байсан бол Сара Хакмс энэ юуны гол субъект обжект байсан байна гэд хэлж болох юм байна. За Брэдтэй яах вэ? Колдондоо ярих уу? Яах вэ? Тэгэхээр Брэдтэй ярьд юм уу? What I'm sure of now is that the Hawkins case... And what brings you to the fact that Charles I don't understand. That's what he would have you believe. I have a hard time believing... You were there, Bradley. I'd remember... Why would he fake his own death? Do you think he covered up his wife's murder? That's possible. Seems hard to swallow. What I'm sure of now... And what brings you... The fact that... I don't understand. That's what he... I have a hard... You were there, Bradley. You even... I'd remember that. Why would he? За Брэдли өдөр болсон юм санахгүй юм байна. Чарльзыг амьдгааг хараад бууцсан гэдгээ. Тэр бид энэ нанаахын мэдлэг өндөрсөн бол чи өгцөн байх ёстой штэ гэд. Яах вэ байна? I heard you talking. Why am I not? I get the impression you two don't... Intrusive anyway. Bradley. The night we went into the Hawkins mansion. No memory of going down any... Then what? The rest is quite... And then? I went to visit you at the hospital. And you don't remember the... I don't. За гэртээ яаж харьсан санахгүй байгаа маань. Тэгээ гинт би эмнэлэг дээр очиж чамааг ялсан марсан гэж. Ойл санж нь арчаагдсан маш.
I have flashbacks. What did they do to you? There was that Dr. Fuller. My legs, the pain, I couldn't. I woke up at the institute. And how you scared us. You likely woke up during the anesthesia. No wonder those What happened afterward? When I woke up the second time, I was in a padded cell. After you released me, I got a good look at what's in store. Hallucinogenic gas pumped into the cells. An infernal machine. Horrific. Impossible. Dr. You should believe it, Ethan. What Mr. Pierce saw is precisely did you discover and Доктор Колтон бол ерөөхдөө мэдээд байгаа юм байна. Доктор Fuller ямар аимшигтай зүйлс хийж байгаа гээд сая борсон процесс ярьлаа л да. Эхлээд би сэрсэн чинь доктор Fuller бол юм совилгч нар аимшигтай дүрхтөө зүйлс тариатаа намаа ингээд ангуучлаа зүд дотор маань ангуучлаа байсан. Тэгээд над янз янзын тийм тариа бэлтмэл шахаад байсан. Дахиад нэг сэрэд харсан чинь нэг юм дөрвөлжин торон шиг юм өрөөнд дотор сэрлээ. Тэгэхэд би Брэдлит хоёрыг доктор Колтон хоёртой уулзсан гэдэг. За тэгээд би хайж явж байгаад юм турбо хоолундаас юм тийм харуулдаг газ цацж байхыг нь олж мэдсэн ингээд. Тэгсэн чинь тийм байх боломжгүй да доктор Fuller тийм хийхгүй гэд Брэдлит тэгсэн чинь доктор Колтон тохоор ноён Пирсийг миний чамд батлах гээд байгаа нотлох гээд байгаа хэлэх гээд байгаа зүйлийг харсан байна гэд. Хоорондоо маргалдаад байгаа юм л да. Доктор Колтон болохоор доктор Fullerыг болохоор гэмт буруутай айгу буруу хийгээд наа гэдэг мэдээд байгаа. Энэ болохоор итгэхгүй л байгаа юм байна л да Bradley. Dr. Fuller seems to believe, not to mention those strange. yes, I've been telling you that Fuller. What I saw was more akin to torture than. Do you even hear what you're saying? It's the truth, Ethan. I'm listening, Mr. Одоо би нэлээд олон цогц харлаа. Тэгээд янз янзын тийм аимшигтай хачралтай машин идэр байсан. Тийм ээ, доктор Голдон болохоор тийм ээ. Доктор Fuller өвчтнүүдийг туршилтын туулаа болгодгоо гэл. Тэгээд энэ ангаахын одоо туршилт мөршилт гэхээсээ илүүтэй тэдний одоо арил махын ингээд алсч авдаг амар мэдээ байна гэсэн чинь Брэдли итгэхгүй. Үгүй тийм байх боломжгүй. Доктор Fuller чинь амар хүндлэгцэн хүн шүү дээ гэл. Энэ бол мэдээлэл байгаа юм байна доктор Колдон. Given the energy he pours into Riverside, I presume it. His father's, to be correct. He was a surgeon on board the. He founded the hospital in 1904 with funds from the Hawkins family before he died and his son Thomas Fuller took over. Two families inextricably. Most island families are that way. Captain Fitzroy's father was also a seaman aboard the. Powerful families dominate. Yes, and as you could tell, Dr. Fuller. He wouldn't be happy if he knew we were. I know the risks. I don't fear him. Do you wish to know it? За юу юм бэ? 1904 онд энэ доктор Fuller-ийн Fuller нь одоо Hawkins гэр бүлийн одоо хөрөнгө оруулалтаар энэ эмнэлгийг төрөний бид эдийн байшин эмнэлгийг барьсан юм байна. Тэгээд зурган дээр чинь бид эдийн болсон зурган дээр чинь тэр одоо энэ Сила бид эдийг хүрж ирдэг хөлөг онгоцны ахмад. Тэгээд Чарлз Hawkins бол нүдний шилдэг залуу болсон. Тэр доктор Fuller энэ гурав байгаад байсан. Тэгээд энэ гурвын аав нь ч гэсэн холбоотой. Доктор Fuller-ийн аав нь Сила хөлөг онгоцны мэсэлчалчаар ажилладаг байсан байна. Тэгээд тэр хөлөг онгоцны ахмадаар бас манай энэ ахмад одоо байгаа хөлөг онгоцны ахмадын чинь аав нь бас тэр хөлөг онгоцны ахмад байсан шүү дээ. Тэгээд Hawkins гэр бүл бол ерөөхдөө ингээд энэ гурван гэр бүл айгүй холбоотой юм байна л та. Ер нь бол I found a file bearing Sarah Hawkins. It makes sense. A powerful family like the Hawkins. But everyone knows the Fullers have been taking care of the Hawkins for at least a generation, and all were aware of Mrs. Hawkins. Perhaps, but no one would allow a psychiatric intern. From what I read in the file, Fuller used her as a subject of. Francis Sanders and Sarah Hawkins, subjects of Dr. Fuller. Why though? Тэгээд нөгөө хэдүүлээ ханы хавц зэрэг болсон шүү дээ. Sarah Hawkins тэр галзуу эмнэлэгт байсан гэдэг. Тэгээд тэгсэн чинь доктор Колдонтоор хэллээ л тийм хүчрэг гэр бүл бол юу хийж чаднаа. Өнөөгийн Монголын нийгэмд одоо байгаа асуудал шүү дээ. Тэгэл нөгөө гимт буруутай өөрийнхөө хүнийг те гим бурууг болгоод огт гим бурууг гим буруутай болгоод тэрхүүл байдал Sarah Hawkins дээр ажилладаг л да. Чарльзын тэр аимшигт үндэвхийг бол хэн бол Адизийн олон харцсан бохоггүй. За тэнгууд нь ихнэрээ барьж аваад
тэр доктор Фуллерийн туршилтанд тулгаалгаа иччихсан. Тэгээ ерөөхдөө доктор Фуллерыг 2 хүн дэрэл өөрийнх нь туршилтуудыг хийдэг байсан байгаа гол туршилтаа. Тэр нь болохоор Сандерс болон Сара Хавкинс. Ягаад зөвхөн энэ хоёр вэ гэ доктор Колтон тэгээд нь ойлгомжтой шүү дээ. Сара Хавкинс, Франсис Сандерс энэ хоёр хоёулаа тэр одоо манай Фирлтэй адилхан нөхцөл байдалд тийм одоо ирээдүй юм хардаг Cthulhu-гийн юунд нөлөөнд автцсан байсан. Тийм учраас энэ хоёр дээр туршилт хийдэг гэсэн юм болоо. I met a Francis Sanders. За би Франсис Сандерстай уулзсан. Түүнийг мэдгүй. Of course, he's a patient. Or was. I haven't seen him since Dr. Fuller had him transferred to the basement. He knew Sarah Hawkins, and that's what killed him. What? How did he die? I'm not sure I can explain it. Tell me how Mr. Sanders died. За Сандерс хэнийг Хавкинсыг мэддэг байсан. Тэр зүйл нь түүнийг алсан ингээд. Юу Сандерс яаж өгсөн юм бэ? Надад хэлээд өгөөч гинэ. Тэгээд агаар дээр өвсөд ингээд толгойг нь ягаа ицсэн гээл тэгэхээр хүн итгэхгүй шүү дээ. За нэг Shambler гэдэг нэг хүний юм яриадэлсэн те тэрийг хэлэх үү? I didn't see what, but Of what do you... Sanders said it was Sarah Hawkins' visitor. He spoke of it like a living being. Sarah Hawkins? Have I missed something here? This makes no sense. I don't see how it can help crack the Hawkins case. You really think she's involved? How could she have murdered... Francis Sanders mentioned Mrs. Hawkins just before dying. It's no coincidence. You know, Francis Sanders was a well-known art collector. I guess you can still pay a visit to his wife. An art collector, you say? That's probably how they met. If you plan on having dinner at the Sanders household, please spare the widow the tale of her late husband's suffering. I don't agree. She deserves the truth. But that truth may be biased. За тэгээд үхээс өмнө Сандерс Хавкинсийн нэрийг те хатагтай Хавкинсийн нэрийг хэлсэн зүгээр нэг тохиолдол биш ээ. За тэгээд тэр үхээс өмнө хатагтай Хавкинсийн одоо чочин Shambler гэдэг нэг амьд биеийн талаар ингэж ярьсан. Яг амьд хүн шиг юм яриад хэлсэн. За тэгээд бослон процессыг яриад хэлсэн чинь хэлж гин. Тэр Сандерс гэдэг нөхөрч өөрөө алдартай уран зураг цуглуулагч байсан байна. Тэгээд энэ хоёр уулзсан юм байна л да. Тэгээд тэний зураг мөргийн худалдаа авсан юм яасан. Тэр хэдүүлээ юу харуулдаг нь мэдэх боломжтой ш. Тэрийг би гол мартцсан байна. Хэдүүлээ Сара Хавкинсийн нэг зарлсан зургуудынхаа нэг юм тэмдэглэл байгаад байсан ч тийм. Тэн дээр хэний нэр байсан билүү яасан мөлий. Нэр мэрэгтэй байгаагүй зур Болтон хот төвдөх нэр бичсэн байгаад байсан. За эхнэр нь бол одоо байгаа маань Iron Sanders тэгээд эхнэртэй нь очиж зургууд нь харж олноо. Тэгээд одоо бэлэвсэн үлдсэн те эхнэрт нь түүний нөхрийн аймшигт үнэн бидний хэлээрээ гэсэлч цагдаа Брэдли болохоор үнэн мэдэх ёстой юм л та гэдэг. За үнэн хэлэхгүй яах вэ? За хэдүүлээ доктор Колтон талд үнэг нууна. You're right. Without a plausible... That seems wise indeed. Very well. I'll go to see Francis's widow. Perhaps I'll find a link between her husband's death and Sarah. Don't end up in the hospital this time. За дахиад бидний чи эмдэгт орчороо. За хэдүүлээ Сандерсын бэлэвслийн ихнэр дээр очих юм байна. За 6 дугаар бүлэг маань хөрвчлээ явж байгаа юм байна. Яа. What can I do for you, sir? Mrs. Sanders? За хатагтай Сандерс би хувийн мөрдөгч байна. We must talk about your husband. Таны нөхөр болон Сара Хавкинсийн талаар ярилцмаар байна болох уу? Can I come in? You may. However, before we go any further, please know that my husband died yesterday. За манай нөхөр өчтөр өөд болсон. Cat. Well. Oh my god. Who's here? Намайг зодгож байгаа юм шүү дээ. You know each other. Ай би мэддэм үү? Time enough to iron out. Хэд дуулцсан. The main thing is that we understood one another. The brave detective has a talent for sticking his nose into my business. Энэ зөрөгтэй мөрдөгчтэй миний ажилд хошууд өргөтэй гаргууд юм бэл. Investigating someone's death. It's a small island, detective.
My island. It's better that it's you bumping into me. You're investigating France's death. Why? Who hired you? I spoke to Francis before he died. His story suggests a link to a case I'm working on. Well, since this business has got nothing to do with me, I'll be in your husband's office, Irene. За энэ асуудал надад хамаагүй чи би нөхөрч офис байж яа гэдэг чи. This way, Mr. Pierce. And do make yourself comfortable. За өхөлсөн нөхөртөө чи уулзсан. Нөхөрч ярьсан зүйл миний хэрэгтэй их холбоотой болж таарлаа ингээл. Үн ингээл хэлж ил л да. May I inquire as to when you had the За та opportunity? хизээ манай нөхөртөө тийм уулзах завшаан гарсан юм бэ. I Өчигдрөө met him at the hospital. эмэгдэр уулзсан түнтэй. He spoke to me about Sarah. Тэр надад Сара Хокинсийн талаар ярьсан. Of course he spoke to you about her. That's all he talked За about. зөвхөн Сара Хокинсийн талаар л юм ярьдаг гинэ. Paintings. Үүний бол зургнуудын талаар. Please forgive my tone. The fact is that I have not been allowed to see him since he was in За jail. эмнэлэгт яасан ч очих боломжгүй байсан юм байна л да. Айрын Сандерс. We're able to see him and even talk with him the day he died. How was he? Were you present when he had this attack? What happened? За тэгээд жоохон хоолой молоон ч сонирн болол аргагүй шүү дээ. Нөхөртөөгөө бүр уулз чадахгүй хоригдсан. Тэнгүүд нэм үл таныхын мөрдөч сонин нөхөр үржингүүдийг нөхрийнх нь өгсөн өдөр нөхөртөө нь уулзсан гэхээр айгу сонин байгаа л да. Тэгээд яаж тэр өгсөн бэ? Яг тэр дайралтанд орж явах үед нь та дэрэгдэн байсан юм уу? Юу болсон бэ гэн тэгж байна. Нүдний өмнө тэр ашгараад өгсөн ингээд амар тийм амар мэрэхгүй. Яхан нэг сэтгэл зүүн өнцгөөс мэрэгжлийн үүдгээс яриш. What happened to your husband is terrible, Mrs. Sanders. But from what I saw, it was inevitable. The man I met yesterday had lost his reason. He suffers no longer, if you would allow me such... Of course. Thank you for your kind words. However, it will require more. I need to understand. How could this happen? In a reputed institute, did you not do anything to help him? За тэгээд ирэхэд маш аимшигтай зүйлс болсон гэдгийг бол эхнэрт нь хэллээ. Гэхдээ тэрийг нь дөрвөлж хэлсэнгөө. Дөрвөлж хэлвэл бол энэ эмэгтэй хүн бол шоконд орчих واخ. Тэгээд ямар ч гэсэн тэгээд аимшигтай зүйл болсон. Тэгээд төхөрчин бол ингээд тийм хэдий аимшигтай зүйл болсон ч гэсэн ямар ч болсон ингээд амар тайван нойрлж чадсан гэдэг тиймэрхүү нэг жоохон сэтгэлийг нь цаслах маягтай юм хэлээд бид эдийн бас сонголтонд нөлөөлөх шиг боллоо. Тэгээд талархаж л байна. Тэгээд та түүнд туслах ямар нэгэн арга чарга байгаагүй юм уу? Жинхэнэ гэмт хэрэгтэн фуллер гэдэг фуллер руу ягаа ачвал бас. За юу ч хэлэх вэ? За би таны зовлон ойлгож байна л гэхдээ надтай огт хамаагүй үргээ гэхээр арай амар. Юу гэж ярих вэ? Ямар хэцүү юм бэ? За түүнийг тийшээ илгээсгүй нь би бишээ гэхээр яг өөртөө хамаатуулахгүй болоо шууд энийг буруутгах гэж байгаа. Mrs. Sanders, I understand your grief and I extend my deepest condolences to you. The death of the Hawkins family? This accursed island knows only tragedy after tragedy. Oh, I'm tired, Mr. Pierce. I would be grateful if you could tell me what you expect of me. Тэгээ таны зовлон болгоныг ойлгож байна. Гэтэ би үүнтэй хамаагүй юм аа. Би зөвхөн Hawkins-ийн гэр бүлийн үхлийг л мөрдөхөөр ирсэн мөрлсөн гэлч. Йоо энэ арал дээр ямар их уу гаш ямар их ядаргаад их гардыг бэ. Би хүнхээр ядарч байна. Тэгээ та надад асуух юм аа гэж асуугаад тэгээд явдаа гэдэг чинь. Cat in юу гэж юм бэ? May I ask you what Miss Baker is doing Атта here? Baker. How do you know her? My business with Miss Baker is private, Mr. Pierce. But you do know what kind of business Miss Baker is in, don't you? I am no fool. Please believe that. За би нөө хатагтай Baker-тэй идэг те. Миний ажил юу бол их ховын юу гэсэн чинь. Угсаа хиний манай Pierce бол хатагтай Baker буюу Kate-ийн хийдэг бизнесийг мэдэн штэ. Тэгэхээр энэ бол жоохон нэг хэлсэндээ буруу гараа л төгөр юм байна. За Sarah Hawkins. За энэ хардаа. Хэвлээ хэрвээ шууд хинтээ сандралтай ууцаагүй гараа авцсан бол энэ юмуд гарч ирэхгүйсэн баг.
За тэр танд Shambler-ийн талаар ямар нэг юм ярьж байсан уу? Did your husband talk to you about Sarah Hawkins' video? Well, you can't imagine. It's exhibited at the center of the gallery. No better place for the painting that endowed him with the privilege of such... Hold on. The Shambler is a painting. Who else to paint such horrors? It is my only lead at this. Then you have paid. For my part, I refuse to set foot in that gallery again. But if you're so, I would urge you to make the most of your visit. Thank you, Mrs. Sanders. Тэр Shambler гэдэг нь хинд байдаг? Sarah Hawkins-ийн зурсан. Тэгээд Sanders байдаг нэг уран зураг юм биш үү? Тэгээд би түүний энэ уран зургийн галерейгээр ахиж хөл тавихгүй гэж хэлсэн. Та тэгээд хармаараа бол орж болно л гэдэг чинь. За тэгээд Sarah Hawkins-ийн талаар асуух нэг асуултаа хэдүүл асууж чадсангүй шүү. Ямар ийм эвгүй үед ямар гоё тоглоод нь. Намрын уулна бугын ургадгийг сарэ. The day the Shambler came into the Sanders' lives. The Sanders, Sarah Hawkins тэгээд нэхнэр Iron Sanders горын зураг. The Shambler гэдэг тэр зураг л юм байна л да. Бүртэн өгжилсэн л юм байна л да. Бэж та. Тэр нөгөө Sarah Hawkins-ийн зарласан зурнуудын тэмдэглэлийг харж байгаад нэг хүн зураг үнгүй өгсөн байна. Бэлэглэн гэдээсэн энэ юм шүү бараг. Sarah Hawkins Sanders их дотн юм шиг харагдаж байна гэж шүү дээ. За. Frances Sanders and Sarah Hawkins were close. Friends even? За Sarah Sanders-аар их дотн үйж найзууд байсан болоо дотны. A house of artists. A house of artists. A house of artists. Sanders' accession register. He wrote beside the Shambler. Finally. What did Sarah Hawkins fear so much that she didn't want to sell the painting? За авсрымнуудаа ингээл бичдэг хөтэлдэг юм байна л да. Sarah тэгээд юунаас л гэж яагаад хэлсэн юм болоо гинэ. Зургнаасаа юм уу? Зураг зарахгүй гэд. He finally won. Was Sanders aware of his imminent doom? Ямар юу юм бэ зураг нь? Dan зураг харчаад үнэхээр баярлж шít хөрхий. She first refused to sell the painting. How did that make her feel? Sarah Hawkins ихлэд энэ зураг зарахыг хүсээгүй айгаад ирсэн байна. Тэгж жаад ямар ч хэлсэн одоо энэ нөхөр ятгалсан уу, өөрөө зөвшөөрсөн, эцэлтэн дээр ямар ч л зураг бол зараал явсан байна л да. Ой. Oh. The Shambler. I need to see it. Тэр зургийг хараад үдээ гайцсан биш үү? Oh my god. Did she really care for him after all? За доктор Фуллерс энэ хэний Сандерсийн эхнэр тандаж битэн цэхэ байна. Бабабабам. Тэгээд явжл нөхрийнх нь өгсөн байдал те насварсан юуг нь хэлсэн. Харамсалтай нөхрий чинь бийг одоо зөгцөөг танд өгч чадахгүй нэ. Тиймэрхүү юм битсэн байна. Яаж өгвт? Өөр туршилтаа их л авалцсан. Тэгвэл уран зургийн галерейн новч дээр Shambler гэдэг аимшигтай зургийг харахаас ямар шүү юм байгаа юм бол та. Ямар шүү байгаа юм бол сая харсан шүү дээ. Ийм амаан галцсан баг шиг нэг амир байсан. За Shambler гэдэг байгаа те. Shambler гэдэг ерөөдөө эвгүй алах хөлөө чирж мэрж алахыг тэгж Shambler гэж нэрлэлсэн. Shambler гэж нэрлэлсэн шүү дээ. Ард нь аар залгаад нөгөө монгол хэлний чиммэн гэд болгочхор ш одоо юу эвгүй алах гэж. Хөлөө чирж мэрч болчих юм уу? Is this dagger part of Sanders' collection, or was he seeking to acquire it?
За энэ сонин хутгатай адилхан юм Сандерсын цуглуулгын нэг хэсэг юм болов уу? Нэг бол авъя гэж боддог гэсэн зүйл юм уу? Зүүн талын хутга нөгөө сонин нөхдүүдийн хийгддэг зан үйл байх шиг байх юм те. Тэр нөгөө зан үйл хийдэг хутга. За баруун талынх нь нөгөө өрөөнд нь үйлсэн юм 5 хошууд дунд нэг нүд байдаг тэр юм байна. За ингэ шашны мэдлэг нэмээд авлаа шүү. За мөрдлөг 42-оо 70 болгоцсон. Одоо энийг яриагаар нэг 70 болгочвол. Хүндэртэй. За анагаахын мэдлэгийг баг багаар тэлжлээ. За юм хэдүүлээ олох хэрэгтэй. Үзүүлэлтүүдэд нэмэх хэрэгтэй шүү. За танад энэ лампны дэнлүүний гэрэл мэрэл солж толсмолсон юм байна уу? Нэг чочоо ороод ирж байгаа ч нэг юм халуун аяг цай нэг эдний дээд мэж амсуулчихгүй юм Монголоо алдсан. Монгол хүн байсан бол тэгэл загнах байлаа. Тач монгол юм шим да. Тийм ээ. Let's see what this cylinder has to say once it's inserted in a phonograph. Францис Сандерсын эхнэртэй үлдээсэн тэмдэглэл, аудио тэмдэглэл. Дуу одоо хураагчин дээр бичсэн юу хэмэд. Нэг өдөрт яаж сонсохын болно? Очтой хаалга нэгэд монголчулдаг юм бах та. Монголч шүү дээ. Oh my god. Түр болох юм болов? Нөхрөөч нь ойвсол дээр байж игээд энэ хатагтай бикер. Cat гэсэн шүү дээ. I could use one of those. Нойрсолох юм. Их танил юм явж чинь. A strange Amerindian pendant. Яг сонин хэлбэртэй индианчуудын нэг тийм хүзүүний зүйл маягийн юм. Халин болон код гэдэг нэртэй. Dark Water-ын түүхийг өгүүлэх тийм ном гинэ. Erwin Greenwald гэдэг хүний бичсэн. Strange. For months, Sarah Hawkins refused to part with her painting, to finally give it away for nothing. Сарагас Францис Андерст захиаван. За хүндэт Францис минь. За тэр энэ зургийг авах хүснаад хүсэл бүх юмаа одоо болооч гэж би гуймаар байна. За бидний нөхрөлтэй өөр чинь ямар нэгэн үн цэнтэй байх юм бол одоо гуй. Ингээ бэлаа. Shambler мартаа гэдэг үн зарахгүй л гэж нэлийн үдсэн л юм байна. Тэгээд зарахгүй гэж нэлийн эдэн сар ингэж яаж ийсэн. Gigabyte зүгээр өнгө өгцөн гэж. Яа. Өнгө өгсөн зур нь энэ л юм байна л да тэгвэл. Another volume of the Reverend's wife's diary. Тэгээ пастрын эхнэрийн тэмдэглэл volume 3 хэдүүл volume 1 буюу нэгдүгээр путийн алга болгоцсон л юм байна л. Нэг бол уншицсан юм уу? За өмнөх бот дээр чинь нэг алдагдсан алга болсон нэг омгийнхын талаар юм гараад ирсэн те. За энэ дээр болохоор энэ бот дээр болохоор Reverend White Woods гэдэг нэртэй тийм одоо бүлгийн талаар үгийг өгүүлнэ гэж. За пастрын эхнэр түүний эхнэр арал дээр ирснөөсөө хойш тэдний зүүдэнд одоо учирч буй юм хачиргалтай зүүдний талаар зүүдэнд одоо их санаа зовж байгаа илэрхийлсэн байна гэж. За энэ бүлгийн одоо тэр дээдлийн нэг White Woods гэдэг нэртэй энэ бүлэг community-гийн хэсэг гишүүд болон түүний нөхөр хүртэл өөрсдийнхөө дээр нэг зөн харсан юм а те. Яг л бурхнаас илгээгдсэн илч лугаа адил ингэж ярьж эхэлсэн гэж. За тэгээд тэр нэрхэд айгаад алга болсон омгийнхантай адилхан хувь тавилан те тэдний хүлээж байх болов уу гэж айж эхэлсэн гинэ. Энд чинь л бараг л юуг бараг өгүүлээд байгаа юм шүү тэр юуг. Энэ Cthulhu-гийн төгтүүдийг яг өгүүлээд байгаа юм шүү. Хүчээр онгойлгоч л доо. За Сандерсын Галилео
Уран зургийн галерей руу орох түлхүүр нөлөөлөө авчлаа. Энэ юм бах та. Даангаахын мэдлэгийг нэмээ авш. Намайг унших уу байх уу унши. Oh my god. Ингээд бид эдийн хөв тавилан нөлөөлж байгаа юм байна л да. Зэн зэачгалтай мангас үл бид идэх битүүдийн налаар өгүүлсэн. Одоо ном, тань мэдхгүй ном гинэ. За би одоо тэгээд тэднийг оршин тогтнодог гэдэг итгэж байна гэдэг. За зүүн талд ийм сонин хөхтлийн зомби нохоо мохотой адилхан. Баруун талд нь нөгөө тэмдэг 5 шүү дээ. Өнгөд хоёр талд нь 8-ын тэмдрүүл байх юм. За нэг хартсан зөвцснөө буруутсан. That's twice you've stepped on my toes, Detective. Try not to make a habit of it. I've got a lot of bad habits. Some can be more fatal than what have you come looking for in this gallery? Хоёр дахь ингэж надаа гайвалж надтай ингэж нүүр тулгаж шүү. Одоо жоо наадах болио шүү. Энд яг гэж ирэвэ гэж. Тэн чиний хэрэг бишээ мэршээг бол. Одоо толчих юм бол. За худалдаа авахч зориулж би энэ зургийг нь шалгах хэрэгтэй байна гэх. Юу юу. Энд би чамтай асуудал тарих гэж ирээгүй. Асуудал үүсгэх гэж ирээгүй. I'm not here to cause trouble, if that's what's worrying you. Worry me? Don't overestimate yourself. If the last beating wasn't enough for you, but as long as you keep out of my way, you're... And you? I'm here on business. Irene asked me to liquidate all these paintings. She doesn't intend to hang around here for long. Why you? Believe it or not, there aren't many collectors on Darkwater. It needs someone with a network, a choice that comes down to Fitzroy and me. And I'm far more pleasant. Not now, sweetheart. I'd like to read this without some snoop looking over my shoulder. За эхнэр нь эндээс явах гэж байгаа юм шиг нэ аяр нь Shambler тэгээд энэс л зурнуудын дараад өгөөч гуйсан юм байна. Энэ арал дээр тимчг цулуулагч байхгүй. Тэгээд над чиг юм танил садан те холбоос би сайтан хэрэгтэй гэд. Тэгээд нөгөө хэд асуултыг Go take a hike. асууж чадсангүй шүү. За буцаж авангуудаа бэлэглэхүүрээр нь тэр юг онгойлох гэж үздэг та. Онгоохгүй юм байна л да тий. Би саний асуултыг асуугаад дахиад өөр асуулж болох юм болов уу гэд. Одоо нэг амар хэрэггүй асуултаа хамгийн түрүүнд асуусан чинь баларлаа шүү. Вау, ямар том юм бэ? Үгүй чи амар баян гар үлсэн юм шүү. Яахаар энд юм нуугддаг юм байдгүй лээ. Нэг физиктэй бол явцсан шүү. Харна энэ төдөө ямар гिचэн зураг вэ? Хараад л ойлгохгүй зурнууд шүү дээ. Нэг хутгачин баг энд багчгүй байна да. Тэгээд нэг сонин айхтар хилнүүд. Ята ямар гिचэн. Low corruption гэдэг юм чинь энд байна да. Хачирхалтай. Weird болон horror fiction-ыг нэгтгэсэн гэдэг зүйл. Энэ зураг хаасаагүй байх юм аа. Уснаас гарч иж байгаа барилгуудын. Энд бахан бас янз янзын хутга дуран муран зоолмол байгаа юм уу? Египтийн нэг юм бурхан байдаг үстэй. Тэгснэ нүүр нь нэг юм сонин арга хэлсэн юутай. Энд бол нэг сонин маск. Амар юмнууд юу? Аймшгийн музей юм хааш. These artifacts date from pre-Columbian times. Энэ нэгдгээр зүйл бол өмнөх Колумбийн өмнөх үеийн юмнууд байна гэж. За 8-ж нүртэй Cthulhu юу бат? Бүх твэрц бат. The public entrance to the gallery. Яг энэ юу юм бол музей юм байна л да. Хүмүүс үзэж болдог. Тэгээ ингэж төв хаалгаар нь орж ирд юм байна. Тэгээд залгуулаад эндээ гэрхөөрхөн гэр нь үйждэг обсэн. Энэ чинь юу вэ? Баруу. Shambler тэр байна да. Transformed an entire wing of his manor into an art gallery.
За энэ далавч малвчаа. А биш. Хүүхд нэг галуу малуу хоолдог нь яаж байгаа алж байгаа. Ямар амар юм цуглуулд юм бэ? Сони юм гаж юм цуглуулдаг нөхөр хэлсэн биш үү? За тэр зургийн өмнө очиод өөрийгөө шатаагаад байсан мэт. Одоо энэ тийг хонх байна. Тэрийг яхаас өмнө өөр юм шалгаж шүү. Тосон юм биш. За энэ хоёр зураг бах юм. Тэгээ нэг талын нүд нь нэг сонин цусгаараад яатсан. Нөгөө Чарлз Хаукинстэй сүүж усахад нэг биеийн тал 8-ж болсон мэтлэг. Тэрнтэй адилхан байгаа. Нүднийх нь хэлбэр амар. Тал янз хутгнууд. Нүүдэлд байх юмнууд байгаад байгаа юм. Адилхан юм харагдаад байгаа юм. Why was he so interested in old weapons? Ягаад юм хуучны зэвсэгт юм сонирхолтой байсан юм болоо гэдэг. За нөгөө сонин үл мэддэх хэл. За энэ ямар амар жүтгэр мангасан юу юм my god. Юу вэ? Нүд мүдгүү мааш. Энэ нэг бол төрлийн номч гэсэн те энэ зургнууд дээр байгаа нөхцөлчлэн бид эдийн дараа нь тулрах тэр аимшигтай мангасыг ингээд эртхэн урьдчилж дөрвсөн харуулдаг байгаа юм бах та бид магадгүй шүү. За бармар биш вэ да. Ямар ч нэг амаан гац нэг юм нийл зураг байна байж та. Энтэй амар адилхан харагдсан надаас л. Яг энэний энэ ангааж байгаа амтай амар адилхан байгаа зэн шүд мүд нь. Ийм амт юм багт бат. Яхаар ийм амт зурдаг үлээ. За баг энэ мөн байна даа нарта. Мөм шиг нүдгүү юм. Энд бас байна. My god. Зургийг харсан чинь энэ балер юм хий юм харах үйтэй үү. За нөгөө сонин хэлбэртэй хутгач нь байна. За Сарагийн Сара Авкилсын авис бэлгэлтэй одоо хэдий хол түүний авис бэлгтэй дүүцгүйч гэлээ саундерс маш нарийн детайлуудыг гаргаж энэхүү хутгийг зурласан гэнэ өөрөө зурласан юм байна. Гадаа ертөнцийг хараад хата. Oh my. Ячо. Oh my. Яг мөн биш тэ зурган дээр байгаад байсан. Юу юм бэ? Windigo юм ааш until down дээр гардаг. Бараг амар адилхан юм шүү дээ. За нүдгүм чи харж чадахгүй. Сонсох юм бах та. Ямар гэж амар мангас юм my god. Энэ зургийг харангуут юм хийм хараад байгаа юм бах та хэдүүлээ. What the hell was that? Ямар гэж юм бэ? Та байж байгаа хэдүүлээ. Дотроо хөвчүүлнэ ш. Энэ шашны талаар мэдлэг маань про болохч л байгаа юм байна. Андгаахын мэдлэг арай болоогүй мэнэ.
Oh my god. Oh my god. Oh my god. Ажлаа шүү дээ. Ой. Яаж утгах юм бол гол нь? А? Харагдаж бол огт болохгүй юм байна. Одоо энэ дээр чигийн чадвар хэрэг болох юм дээ. Oh my god. I cannot touch it. Хаан бүр хурж болохгүй гинэ. No way out. Oh my god. Choice. I must get rid. За яах юм болоо my god. Хаан хурж болохгүй. Зурган дээр нь буцааж очих юм уу? Oh my god. Намаа харцаа гүйгээ ирж байгаа юм. Ясанан оцог хазар гэж ясанан хазар явдаг нөхөр байна. Тэгээд Shambler гэдэг нэр өгсөн юм шүү дээ. Хазар явагч гэдэг. Хазгаа гэдэг. Найдуудаа зурган дээр нь л бараг очих юм шиг байна да. Хаалганууд дээр очиж болохгүй байгаа байхгүй. Тэгэхээр шүд түлхтээд. Энэ Монголд байлтнаж одоо баймааргүй. There has to be a link. Байж байгаараа энэ зурнаас гарч ирсэн те. Тэгэхээр энэ зургийг хэдүүл устгах хэрэгтэй юм биш үү? Утга олж байгаа. Maybe if I destroy it. Алт марат. Аа. За ойлгоч. Тэр сонин хэлбэртэй утгыг хэдүүл олох хэрэгтэй юм байна. Тэгж байгаа зургийг хэдүүл устгах юм байна шүү дээ. Йоо ямар амир юм бэ? Оо ямар ядаргаат юм бэ чи? Down. I could try tearing this thing. Ухчимо. Матч. Damn it. Oh my. Тэр хутаг нөлөөлсөнгүй шүү дээ. А яг зүвийг нь олох юм болов уу? Тийм магадгүй нэ. За энэ хутаг өөрөө харагдаж байна гинэ. Баг мөн байна да. Матч. Намайг хамтаа авч явах гэдэг шүү дээ. За нөгөө Harry Potter-ийн 2 дугаар анги дээр Voldemort-ийн номыг нэг ухлын шүтээ нэг усгадаг шүү дээ. Тэрнтэй амар адилхан хэлэх байлаа. За манай гар яач юу? What's the matter with you? Шиш яач гав вэ? Oh my god. Сая бидэдийн оюун бодол сэтгэхүйд болсон аимшигтай явдал байлаа. You sure you won't be needing that hand? You're losing it, detective. At this rate, you're right. The bottle will get you before I do. Та алта баларч ин I да. didn't see anything. Чи юу шараагүй юу? Within an inch of putting a dagger through your forearm. За би гараа яг хутгаар яах гэж чинь би ороод ирлээ. Ой. Ямар амир юм бэ?
За бид эдийн шашны мэдлэг өндөрсөн бол те одоо янз янзын иймэрхүү юмны мэдлэг өндөрсөн бол зураг хараалтай гэж хэлж болохоор л ирсэн байна. Танасаа нэг гачаа амтнаад дөрөв дайрсан гэж хэлчих юм бол энэ намайг сохтуу архич марч ингэ бодчихно л та. Тэр худлаа хэдүүлээ тэгж яриад дими. Зүгээр арай л их нэвтрүүлээ утсан байна л гэх хэлтэй. Ингээ хэлжтэй маа W. It's not. That goes without. If you can't tell the difference between reality and Чи бодиттэй байдал зүүд хуурамч юм хоёроо ялгаж чадахгүй болж үнэхээр асуудалд орсон байх шүү. За юу ч сонсоогүй гэхээс. I ran, screamed, broke a pane of glass. if I hadn't heard a thing, I'd still be in the other room. The door was blocked. I got in as soon as I could. I like to look after my goods. You mean me? Don't flatter yourself, sweetheart. And by the way, where do you think It saved my life. you should talk to Algernon Drake? He's an antique dealer here on Darkwater. From what I saw in the ledgers, it was him who sold it to За чимээ гарангууд нь хамаг чадлаараа ирсэн гинэ. Тэгээ ирсэн чинь хаалга бүгд чойжлоос. Тэдүүд нь хаалга онгоол гарсан үстэй тий. Надад санаа зовоо ирсэн юм гэсэн чи үгүй би энэ галерейг санаа зовохгүй. Энүүд нь зарах гээд байгаа штэ. Чи надад хутгаараа яах гэж хэлсэн. Миний хутга миний амийг аварсан гэдэг гэсэн чинь Drake гэдэг нэртэй нэг нөхөр энд худалдаач юм 8 чин. Энэ хутгийг сандрал зарсан юм. Тэн дээр очих юм бол надад хутгын талаар хангалттай мэдээлэл чамд өгч чадах байхаа л гэж. The creature. This dagger was the only weapon capable of pushing. This antique dealer has a good knowledge of. You've got your spunk back. Go where you want. Харчлахгүй шүү тэрийг Кейт. Яа. За 7 дугаар бүлэг нэргүү номны дэлгүүр гинэ. Эд нөгөө Algernon Drake гэдэг нөгөө нөхөр байгаа юм шиггүй ш. What? Цонхон агарцсан цусны өдмөр алуулсан юм бах та. Эдэнд маш чухал мэдээлэл хүн ингээд байхгүй болцсон. What? Хэрвээ тэр хүн рүү дайрлсан гэж үзэх юм бол хэн дайрж болох вэ? Нөгөө шашныхан Cthulhu дахин шүтдэг. Where is the bookseller? Another volume of the reference. За нөгөө номлог чинь нөгөө 4-р бот байна. Пастрын эхнэрээ тэмдэглэл. За нөгөө пастор чинь өөрийгөө одоо зүнч мэрэгэн гэж ширхээд тунхаглаад бурхныг дахин шүтгэе болоод нэг өөр юм мангалсан хэлбэртэй нэг тийм сонин гачи ямиг дахин шүтэж эхэлсэн гэж. За тэгээд эхнэр нь бол нөхөртөө ярилцал ягаад ингэж байгаа юм бэ гэд учир шалтгаан гаргах гад оролцсон боловч бүтлгүүцээ. Нөхөр нь болохоор пастор болохоор ерөнхийдөө энэ дуу хоолойг те толгойд нь байгаад дуу хоолой үнэн гэлтгэж байгаа учраас сонсох ёстой гэж тэр ятгаад ирсэн гинэ. Яг л одоо энэ бидэнд болж байгаа зүйлийг л амлсан юм шүү аа. За нөгөө номны 2 дугаар хэсэг байна бас. Хүний бие анатомны зурнууд байгаа дах юм. The Book of Zion is the foundational work behind Helena Blavatsky's Theosophical movement. Its followers place truth on the same footing as a religion.
За, дизайны ном гинөө. За энэ төв бичиг юм дээр номон дээр байгаа юм биш үгүй. 19-р зууны сүүлчээр Элина Блаватски гэдэг хүний одоо үүсгэн байгуулсан нэг тийм хэдхэн хүн зориулсан тийм нууцлаг далд хөдөлгөөнийг яасан тийм ном юм байна л да. Төв хэлээр бичсэн. Төв хэлээр бичсэн юм мэдгүй. За тэгээд энэ Элина Блаватски гэдэг хүн нь болохоор энэ шашны философиг гаргаж ирсэн тийм хүн юм байна л да. Яг жинхэнэ амьдрал дээр байдаг юм бишгүй шүү дээ. За энэ номыг би тэднийг байдаг гэж бодоогүй гэд тэгж чинь манай өнгөрөө. What happened here? Энд юу болов вэ? Юу болсон бэ? Энэ зурны ардыг степ маягийн байх шиг байна да. За нөгөө ертөнц рүү оч. Шаринган. Let's start over. Where did they break in from? Бүр үүдний өрөөл эхэлж байгаа юм. За эхлээд энэ цонх хагарсан байсан. Seems like amateur work. Өөрөө цонхыг гараараа таг зөхөж өөр гараа битээсэн байна шүү дээ. Анхлан шатны гар байна л гэж. Бичлэггүй баг юм байна л гэж. За тэгж явангуудаа яасан бэ гэхээр энд хөлнийх нь мөр. To whom does this footprint belong? Linguistic хэл уран зохиолын номнууд энд байгаа юм байна. Чулуун мулуугаар хаална үст тий хаглах үйс юм бол нөгөө гараа одоо даава маавгаар ороод жоо ч юм уу цогтөг ч юм уу яадаг ч. No sign of struggle. If the burglar smashed this jar, it wasn't intentionally. Was he hurt then? Санаандгүй байдлаар энд дээсэн юм савтай юм их хагалсан байна гэж. Анаахын мэдлэг жоо нэмэгдсэн чи. Иймэрхүү юмыг бол олж тогтооддаг болчихжээ. За одоо нэг өөрөөр нь орноо хэдвэл. What killed all these animals? Энэ амттыг юу алсан бэ гинэ? Шавж болгоомж байх шиг. What sort of thief leaves his tools at the crime scene? Ямар гэж хулгаач нь өөрийнхөө одоо ажлын багаж төхөөрөмжийг хэрэг үлдсэн газар үлдээд юм бэ гэх нэг. Юуны ч юу гэдэг вэ нэг юм. Тэг англиар нэрийг мэдчихээд яг монголоор хэлж чаддгүй. What happened that made the burglar flee before finishing his work? За ажлаа дуусгасан юм яг юу хулгаачийг зутгахад хөргөө. За нэг сэвэн дээр нөгөө тэмдэг ба штэ Аймшигтай. What the? Charles Hawkins? Charles Hawkins what? Looks like the symbol rejected Hawkins. Where did I see it? За тэмдэг Charles Hawkins-ыг түсгсэн байна. Би үүнийг хаана олж харлаа? What sort of power did Sarah Hawkins' painting possess? Sarah Hawkins-ийн зураг ямар гिचиг хүч чадалтай байсан юм бэ? Ямар хүч чадалтай юм бэ гинэ? Oh my god. Hawkins helped hide something in this safe. За Sarah Hawkins энд нэг юм нуусан юм байна сейфэнд. Ном маягийн байх юм. За бүр юу ч олж харахаа боллоо ш. Одоо яхан бол ийш оржлохгүй. Drake put in a great deal of effort to hide whatever is in here. Everything is linked to the Sarah Hawkins case. За Drake-ний юм бэ нөгөө номны энэ газрын эзэн. Тэгээд энэ Сарад юмыг нь нуухад
маш их хичээж тусалсан байна гэж. За. Ямар ч тэр нууцлын минь Чарльз Хавкс авах гээд ирсэн юм байна. Хаяхан болсон үйл явдал юм уу да. Баахан шавж хулган болгоно өгч. Oh my god. Түлэний онгойлох юм шиг шүү дээ. Drake left instructions on how to find the combination of his safe. Drake энэ safe-ийн нууц кодыг олох тэм зааварчилгаа маягийн үлдээсэн байна гэж. Хэрвээ энэ нэгэн эдгээр одоо тий тэмдэглэлүүдийг олсон бол гарцаагүй би маш аимшигтай аюулд орсон байна. Тэгээ өөр юу гинэ энэ амар битсэн бэ. За тэгээд миний сүүлчийн бүгд цорын ганц хүсэл бол миний бие ялсман тий энэ бодит ертөнцийн хэрвээ байх юм бол тэрийг минь олоод ихэвчлэн шатаагаасаа гэж би байна. За тэгээд Төрлийн минь одоо үнс гэж ярих зөв юм болов яд мэлээ. Шандар гэдэг лөө. Шандрын нэг ягаад байдаг шахаад одоо шандрал юм байна л да. Тэр чандрын минь хүндэт ээж минь хэрвээ энэ ертөнцийн дээр амьд байх юм бол те ээж минь чандрын минь ягаасаа гэж би хүсэж байна. За тэгээд эдгээр зүйлийг уншиж байгаа надтай адилхан хурц ухаантай тэр хүн одоо миний хамгийн үнэтэй зүйлийг үнэт зүйлийг олж аваасаа гэж би хүсэж байна. За энэ миний сейф дотор байгаа. За тэгээд энэ нууц сейфний нууц код нэм 3 цилиндртэй байгаа. 3 одоо нууц код. Тус бүр нь одоо грекийн ертөнц байгаа гэнэ үү? Грекийн ертөнцийн тухай үгс ном момд л байгаа юм шиг үү шүү дээ. За ямар нэгэн хувь зохиолоор те тэр хүн нэг бол би гоц авилтан гэж хэлье. Миний оюун ухаантай дүйцэх хэмжээний тэр гоц ухаантай тэр хүн тэпний одоо хожныгоо тэр нууцыг нь олох юм бол тэдгээр зүйлсийг миний дотны найз нэг их сургуулийн найз болох Мискатоник их сургуулийн профессор Armitage гэж унших юм да. Тэр хүн Давид ч өгөөсэй гэж хүсэж байна. За энэ сэпэнд байгаа зүйл бол дан ганц одоо оюун ухааныг бэлэгдэхтэй тийм зүйлээс гадна одоо юу хэмтэй оюун ухааны тийм эд мөрийн баримтаас гадна зэвсэг маш аюултай зэвсгээ гэж байна. Тэр буруу үнийг доорх юм бол. За тэгээд энэхүү аюултай зүйлийг би аюулыг нь мэдж авч гисэн те энэхүү одоо миний тавьсан даалгаврыг хийнэ гэдэг чинь би итгэж байна. Oh my god. Ялчгүй бүх хэрэг Сара Хавкинстэй холбогдол. За Чарльз Хавкинс нөхөр нь ерөөдөө энэ машинтай ягаад тэр Cthulhu дуудах гад буруу гарын нөхөр болонгууд Сара Хавкинс нөхрөө аврах гэж юм уу энэ зүйлийг нөхөргөө хийгээд байгаа буруу зүйлийг талсан цогцоох гэж хитээж оролцсон юм шиг харагдаж байна л да. Яаж харсан тийм ээ? Is everyone on this island taking sleeping pills? За энэ арал дээр бүхэн нойрсох юм ашигладаг юм аашаа гинэ. Бүгд л одоо First Island хийм харддаг л. What link did he find between Charles Hawkins and an old amulet? За энэ түлхүүр ээлдрийн тэмдгийг өөртөө шингээж байгаа гэдэг. Тэр нь одоо ээлдрийн тэмдэг гэдэг нь тэр нэг 5 гишүүн дээр 5 гишүүн 6 гишүүт юм уу. Тэн дээр нэг нүд байгаа тэмдгийг ээлдэр сайн гэж нэрлээд байгаа юм шиг байна. За энэ түлхүүр энэ юу бол те цорын ганц одоо өөрийн чинь сүнс оюун ухааныг хамгаалах зүйлээ гэж байна. За тэгээд ийм дээр нэм хоёр цаашаа нэм хүчтэй юм зузаан хүнд гинжээр холбогдсон юм өөр хэлбэртэй медаль хэлбэртэй юм. $2053 дарагдсан гинөө. За 6 дээр тэгж जैन те. За 100 жилийн өмнө одод тэнгэр агуу хуучин нэг төрөн гаргахад ашигласан юу гинөө. Тиймэрхүү түүх мөхтэй юм шиг байна. За тэг гол нь Чарльз Хавкинс үүнийг хамгийн сүүлчийн эзэн бодох Египт нэг дамын аймагчнаас те худалдаачнаас булгаасан гэж тасалдаад ингээ авсан юм шиг байна.
За энэ хулгайгарсан одоо тэр гинж алдагдсан тэр хулгайгарсан өдрийг нь шөөгөө үзэхээр Hawkins-ийн хамгийн сүүл тэр энтхийн энтх гинэ Египтийн тэр газар аялж исэн яг цаг он сартан таарад байгаа маань. Хэдүүлээ тэр Charles Hawkins-ийн Египтэд аялж байгаа нэг зургийг харсан шүү дээ. Нөхөр ийм миг явуулсан юм байна л да. Тэгэхээр энэ Charles Hawkins энэ үнэт зүйлийн жинхэнэ одоо мөн чанарыг мэдж байсан юм шиг байна. Үүнийг олох гэж хичээнэ. Ерөнхийдөө бол Сара хоёр бол Рик хоёроо ерөнхийдөө бол яг юутэй тэмцэж ийсэн, юуны эсрэг байснаар мэдчихсэн лүүд юм байна л да. Greeking Arkham editions. Never heard of him. How many volumes are there in this collection? Another volume by Arkham Editions. Arkham Editions. How many volumes are there in this collection? Another volume by Arkham Editions. Arkham Editions. How many volumes are there in this collection? Another volume by Arkham Editions. Энэ Arkham Edition-ийн бот номч ямар их үед юм. Greek-ийн түүхийг өгүүлэх номнууд гэсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг хайх хэрэгтэй байна. Cylinders that Drake tried to hide. I should perhaps listen to them. What does this strange book contain? This book contains unholy knowledge. За нөгөө сонин хачиргалтай амьтны талаар өгүүлдэг ном биш. За бид тэдний нөгөө таарсан Shambler мөн үү? За миний өмнө огт харж үзэж байгаагүй хачиргалтай нөхдүүд энд байна гэл. Ийм юм хэн харах вэ өмнө. Өөр ертөнцийн харь гаргийн юм шиг тийм хачиргалтай амьтд биетүүд байна гэдэг. Саяхан нүүр тулгуурлаа амьтд чинь байгаа үсттэй залуу маань. Ай. За хэдүүлээ чинь. Аняга бид нэр босс үхсэн болохоор сайжруулаг үлдээсэн биш. За нэлээд олон хүмүүстэй уулзчаа. Эдгээр одоо яаж сонсох юм бол гол нь the biology, biolog, metallurg. Грекийг өгүүлэх ном Хаан гэж болох вэ? Энтлийн өрөөнд байгаа юм уу? Грек мэркийг аваа хэлсэн юм шиг байна л да хөрх. A kind of chalice. Ундаг. A kind of chalice. Одоо хийх юм биш тэнтрээга. These red drops, like precious stones, lie fixed, set in divine gold. To be the guardian of the Grail does not protect me from its attractions, Henry. And I do confess it. I am willing to pay to know its secrets. I finally understood that we were only pieces on the chessboard of the gods. Let those of us who are still standing protect our White Queen from their dark soldiers. I see our number dwindling, and my will strengthens as my apprehension grows. We shall refuse to be the playthings of destiny. Dear friend, I thank you again for the anthology of the works of Arkham editions that you sent me. Volume 9, Azathoth and Other Horrors, seemed particularly relevant to my research. I never tire of browsing through them. За бид бол те ихэд бол бурхтын тоглоом
Шатрын хүү гэдгээ мэдсэн. Гэхдээ бидний одоо цагааны талын хатныг хамгаалж байгаа, хааныг хамгаалж байгаа нөхдүүдээ. Харын талаас цагааны хааныг хамгаалж байгаа хүмүүсээ бид дахин бурхтын тоглоом болохгүй. Тиймэрхүү маягтай л. Одоо Арка мэдээчний номыг ботыг өгсөн хүнд л талархал илэрхийлээл. Би эдгээрс үнэхээр салахгүй байна. Тэгээд энэ миний судалгааны хэсэгтээ ажилдаа их таарж байна марж тиймэрхүү л. The Queen has little protection. За тэр хаан цаавс тэнд ятсан. Өөрийн талдаа 2 морь 1 хэрэгтэй. Харах ямар амар олон бам ба. Тэр яг хөө тэр номнууд нь хаана вэ? Тэр цаатлын Арка мэдээчний номнууд юм болов уу? Яах юм бол ямар юу баазлаа юм ч боо. Дахиад сонсъё доо. Red drops, like precious stones, lie fixed, set in divine gold. To be the guardian of the Grail does not protect me from its attractions, Henry. And I do confess it, and these red drops, like precious stones, lie fixed. За алтан юун дээр чигтгэлсэн улаан чулуунууд гээд энийг хэлээд байгаа юм бах та. Chalice of knowledge. Гэж та. I am willing, and these red drops, like precious stones, lie fixed, set in divine gold. To be the guardian of the Grail does not protect me from its attractions, Henry. And I do confess it. I am willing to pay to know its secrets. За энэ гурван хуурцаглал айгу утга учиртай л байгаа юм байна л да. За эхнийх нь энийг л илтгэхэд байх шүүх юм. Алтан Divine Gold гэдэг ч одоо юм алтан юу гэлээд байгаа юм да. Алтан дээр сүлэн улаан үнэт чулуунууд. За энийг болохоор мэдлэгийн хундаг гинэ юм бол. За энэ хундаг бол маш эртний харагдаж байна. За цэвэр алтан дээр одоо үнэт чулууг шитгэлсэн. За тэгээд цэнхэр ногоон улаан чулуунууд байна. Улаан чулууг нь саяны хуурцган дээр онцлцсон байсан тий. Улаан чулуун болгон тоолох юм уу? Би бүр төрөлж баг номуудын баах уншлаа. Ямар сэжүүр гарч ирдэг вэ? Юун грекийн домог юм уу гэдэг. Би юу ч уншдаг мэддэг. Энд л тоод зөө 1 2 3 4 5 байж та. Давхар тоолцсон уу? 1 2 3 4. За одоо нөгөө тал нэгэнд байгаа. 5 юм байна. 5. Эцтэй сейф чинь ямар шүү юм байгаад лаа. Тус бүрдээ нэгээс тгээс 9 хооронд юм байна те. Тэгэхэд 3 тоо олох болох юм биш шүү дээ. За эхнийхэд бол 5 гэдэг үедээ бодчих заяа. За хоёр дахь нь I finally understood that we were only pieces on the chessboard of энэ the gods. шатрны юм хэлээд байгаа шүү дээ. Let those of us who are still standing protect our white queen from their dark soldiers. I see our number dwindling, and my will strengthens as my apprehension grows. We shall refuse to be the playthings of destiny. За энэ шатартай холбоотой л болоо авчлаа. За шатар тэр хундаг энэ ном 3-ыг л хэдүүлээ яаж болоод байгаа шүү дээ. Интеракт буюу одоо харьцаж болоод байгаа шүү дээ. За бид бол дэ шатрын хүү юм байна гэдгээ, шатрын нэг хэсэг юм байна гэдгээ би ойлгосон. Ингээд хоёр дахь хурцсан дээр тэгж байгаа байхгүй. Тэнгүүтээ гол нь Эцэд ингээ харангуудаа тэр цагааны бэрс хатан тий. Тэнгүүт тэр харийнх нь бэрс юм уу юу юм бат. Цагааных нь бэрс, харийнх нь хатан л харагдаад байх юм. Тэгээд хуурсан дээр болохоор манай цагааны хатныг харын хүмүүдээ харын одоо хөлгүүдээс хамгаалж буй хүмүүсээ тийм мэлээд тэнгүүт. Тэгээд тэр цагааны хамгаалаад байгаа хүмүүс нь наад 3 нөхөр байгаа даа шүү. Тэгээд одоо хувь тавилангаараа тий хувь тавилангийн дагуу бид байхгүй хувь тавиланг өөрчлөлтөд ухааны юмсууд ярьсан. Тэгэхээр одоо юу гэсэн үг вэ? Энд дээрээс одоо тоомоо олох шаардлагатай юм шиг байна шүү дээ. Одоо цагааныг хамгаалж байгаа 3 ийм цагаан 2 морь 1 тэрэг байгаа. Тэгэхээр 3 гэж тооцох юм уу?
Хааныг дахиад уншия та. And these red drops, like precious stones, I finally understood that we were only pieces on the chessboard of the gods. Let those of us who are still standing protect our white queen from their dark soldiers. I see our number dwindling, and my will strengthens as my apprehension grows. We shall refuse to be the playthings of За destiny. гурал юм шиг байна л да. За 3 дахь тэгвэл 5 3. Dear friend, I thank you again for the anthology of the works of Arkham editions that you sent me. Volume 9, Azathoth and Other Horrors, seemed particularly relevant to my research. I never tire of browse, dear friend. I thank you again for the anthology of the works Wait, of had Arkham ich tulсан editions oh my that you god. sent me. Volume 9, Azathoth and Other Horrors, seemed particularly relevant to За my эрсдэх research. боднолоор миний судалгааны I never ажилтай tire of browsing. давхцаж байна, тохирч байна гэдэг чинь. За номнуудын төлөө ч тоолох юм шиг байна штт. За 10-ын тоо байхгүй юм чи хамгийн доотлол нь 9 боттой байгаа. Эндээс ингээд тоолъё зөө 1 2 3 4 5 6 7 8 8 л байна да. So 9 дэх бот гэдэг хэлсэн да. Drake talked about a particular volume. За энэ 9 дэх бот нь энэ заяа. So these are the volumes that Drake was talking. What did Drake say about this collection? Drake talked about a particular. So these are the volumes that Drake. What did Drake say about this collection? Drake talked about a particular. So these are the volumes that Drake was talking about. What did Drake say about this? Энэ техник 3 бил байна заяа. Drake talked about a particular. So these are the volumes that Drake was talking about in his message. What did Drake say about this? Drake talked about a particular volume. Энэ ямар сони болчлаа. Энэ номнууд нь болохоор 8 байгаа даа байхгүй. Дөнгүүд хурц мөс нарангууд нэг 9 бот байгаа даа байхгүй. Тэгэхээр нэг ном налгуулсан баг та. Тэгэхээр одоо энийг 8 гэж яах юм уу 9 гэж яах юм уу? За таагаал үзье даа одоо. Эхнийх нь 5 3 8 538. 500 38 болсонгүй юу? Тэгвэл бэлэглэх хийгээ үзье л да. Оо. За нөгөө тэмдэгтэй ном байна. Буруу хүний гард орвол маш аимшигтай зэвсэг болно гэсэн шин. За энэ чи одоо бид хэдий аврагчлах ном юм биз дээ. Ном дээр ч юу өгүүлсэн бэ? Бачо? My god. Уячва. 8 дахь бүлэг нөгөө галзуу эмнэлэг рүү очиж байна. А сая ном хүний арьсаар одоо хавцыг нь хийсэн ном гинэ. Тэр номыг нээх үед мөрдөгчийн оюун ухаан өөр хүний биед шилжсэн гэж шít. Oh my god. Really? Амар юм бэ. Dr. Colden, this man's condition is deteriorating. What says Dr. Fuller? Dr. Colden. Dr. Fuller хоёр байна. He's Ahmed. busy with Captain Fitzroy. Ahmed Fitzroy He юу шүү. specifically asked us not to bother him when that's the case. Oh, of course. I'll see what I can do. Хэдүүлээ Mr. Blake, can you hear me? Dr. Colden-ы бид I'm орцсон баг Dr. та. Colden. We'll take care of you. There's nothing we can do. За бид хийх зүйл үлдээгүй. Түүнтэй ярилцах гэж оролцсон болов шүү. Огт нөлөө алгаа гинэ. What can you tell me about? He was highly agitated an hour 10 minutes ago. He curled. I thought he was waking. За ингээд хүлээд яатсан чинь сэрнгээ ботсон. Унтчихаар нь ингээд хүлж мүлдээд сэрх байхаа гэж бодсон чинь сэрхгүй байна гэж шүү дээ. Show me his. That. Don't tell me Dr. Fuller has taken this. That's why I called you.
This man's ailment has been За хүний өвчтний намтрыг харъя гэсэн чинь доктор Фуллер авцсан гэж. an intoxication, I was told. Нууцсан байна хавц зэрэг After inhaling гүү chemicals. юм уу? Одоо химийн хорд морт нэг яасан л юм шиг байна гэж. Тэр нөгөө доктор Фуллерийн нөгөө газ уудал ш тэр л юм шиг байна л. What are his symptoms? His temperature has been going down. I closed his eyes myself. I didn't want them to dry out. And I couldn't. You did well. Don't worry. Let's stay professional, if you will. I don't recognize him. He said he worked on the docks, but not. I think he works for Ms. Baker. Who? You know, the woman at the head of their gang. Oh. Do you have a... За энэ хөлөг дээр юун дээр хөлөг мөлөг дээр ажилладаг гэсэн хүү юм байна. Тэгээд Ахмад Фицрой дээр биш хатагтай Бейкер буюу Катийн дор ажилладаг хүн байсан That'll байна. do for the Any... Доктор Фуллерыг дуудахгүй байдулаа. Very well. Өөрсдөө I'll шалганаа. examine him. His skin shows abnormal loss of color and seems dried out. За гарных нь өнгө He's мөнгө totally алдагдсан байна dehydrated. гэж. His fingertips and toes seem to feature a slight ring and severe malnutrition. Swollen abdomen, slight protuberances seem to indicate the presence. Ганахын хэллэг мэлэг хэрлээд болоо би сайн яаж чадахгүй. An unknown medicine. Judging by the other ones, it Даул causes мэддэг юм heavy ээ side гэж effects. маш айхтар сөргөлөөтэй байхаа. Тэн тэр юуных нь хавирг маяг тэр амных юм одоо хавдч мавдаад хөөж мөөгөө те амар болцсон байна л гэж. 30-year-old subject. Erythematous papules around the eyes and eardrums. Necrosed So, doctor... I'm not sure I have the necessary knowledge to treat this. Don't say that. Some of his symptoms. What did you... За та түүний талаар ямар онш тогтоолсон бэ гэсэн чинь миний мэдлэгэлд авсан миний мэдхгүй одоо өвчтний шинж тэмдэг байна гэсэн чинь та юу ярина та манай хамгийн шилдэг эмчүүдээ ийм амар юм хийцэн би яаж мэдэх юм миний анагаахын мэдлэгэлд аваад нэн чинь Did you examine his abdomen? He hasn't eaten in days. No. Can't you recognize an edema? Pushing with your finger won't leave a trace. It's not like he... Whatever it is, this man has something inside him that shouldn't be there. We should operate on... Dr. Fuller said not... You know... За гидсэн дотор нэг юм байна гэд. Тэгээд нэг тийм янз янз юм байгаа юм уу. Тэгээд хуруугаараа ингээ гидсэн ингээ дарахад ямар нэгэн юм улмар үлддэг юм аа. Гэсэн чинь тэр эртүүн дэмжлэн гэж байхгүй шүү дээ гэсэн чинь түүний гидсэн дотор байх ёсгүй нэг юм дотор нь орцсон байх ч гэнэ хагалгаа ээж мэдъя л гэж чинь. Доктор Фуллер болох зүгээрээ гэсэн шүү дээ гэдэг энэ совлогч. Тэгээд доктор Фуллер бол бодлоо ярьжтэй л ах. In spite of the muscle contract... Yes. And yet... If there is a bone in this arm, it's softer than that of a newborn baby. What about his cranium? It's soft at the touch. It does seem like... Look at these sticky rings growing at his finger. I'm sure you'll... Тэгээд гар марных нь ялсмалс нь ингээ хүүхдийн яс шиг тийм зөөлхөн болцсон байна гинэ. I see signs of hypodermoclysis. He's constantly under perfusion. And you won't believe me, but... He seemed to feel better? Yes. Like he needs an aquarium, but that doesn't explain. За тэгээд түүнийг бие нугах тусанд оруулсан чинь түүний бие дээрдж байсан гэдэг яг түүнд ийм аквариум хэрэгтэй байгаа юм шиг байсан гэдэг гэж байна. Амар. За түүний бие мутацд ороод өөрчлөгдөж I байна. almost don't believe it myself, but these symptoms are not those usually associated with the human species. What do you mean? Don't tell me you believe in extraterrestrials. No. This poor man is from our world, all right. But his body is undergoing unnatural, and this transformation is... Where could he have gotten such an infection? I pray that it's... Dr. Colden, may I... What I'm doing. Let us calm down, my dear Marie. I've done to him what I do to all my patients. Your imagination is without limit. It's your homemade... There. За тэгээд түрүү совлогчтой доктор Голд хэлж ин л та тэр те манай дэлхийн хүн. Гэтэ энэ түүний биед нөлөөлж буй өөрчлөлт бол маш хачирхалтай. Миний мэдэхгүй өөр зүйлс байна. Түүний би энэ өөрчлөлтийг хүлээж авч
одоо дийлэхгүй байна гэж тэгж байна. За тэгсэн чи доктор Фуллер хурж ирээд за манай өвчтөн та юу гэдэг юм байна гэлч. Та өвчтөнтөө ямар эмчилгээ хийсэн бэ гэлч. Хамгийн шилдэг эмчилгээ хийсэн гэлч. Та өөрийнхөө нэг гараар хийдэг те. Өөрийнхөө одоо тийм им мигэл энэ хүн дээр туршаа байц. Та эдгээр одоо өвчтнүүдийг өөрийнхөө туршилтын толгой болгож байна маа гэсэн чинь. Доктор Фуллер юу яагаад ч тийм бодол төрөө яагаад гэж бодоод байгаа юм бэ? Та түүнийг мангас болгож хуургаж байна. Suction cups on his head. I only read the report. Do I? He's no longer human. These are the Fascinating. An animal your reaction does. It's your innocent work. For this man and the other. I have to protect my discovery. I will not. You disappoint me, Marie. But in the meantime, take care of your own patient. За энэ өвчтний What did he mean? биений шинж тэмдэг хүнийх биш амтныхтай адилхан байна гинэ. Institution's founder and one of our profession's most influential voices. My word is of no weight against his. If I continue to protest, it's scandalous. Тэгээд сүржүүлчээ дарамтлаад яваад өглөө. Энэ том гар юм байна л да доктор Фуллер. Офицер Брэдли өртөлтэй цагдаа Брэдли өртөл ихнийг өмөрөөлүүлж доктор Фуллерыг. Тэгээд доктор Колден болохоор тэгээд энэ доктор Фуллерийн эсрэг хичнээн зарга мэдүүлээд юм яагаад ямар ч нэмэргөө тэгэл нөгөө их мэдлэлтэй хүн яадаг лээ тэгэл эсрэгээр доктор Колдны нэр үнэл унаа л гэж шүү дээ. Тэр нь агтаахан байгаарай л гэж сүрдүүлчихэд яваад өглөө л доо. Тэгээд энэ өвчтнөөс гадна маш олон өвчтний энэ хавц сэргийг нууцсан байгаа гэж. don't you get involved in this. You've done it. За чи энэ ажил бид одоо энд хэрэгт бидний огшоод үрээрээ. There's nothing we can do about it. Do you wish to end up like Elizabeth? With a diploma Би from буруу юм Nightingale? сонгоцсон. Let me do my own investigation. And where would you find those? Биш зүг юм байна. In his office. Зүгээр энэ совлогчийг л энэ ажлаас гаргаж байгаа юм. Хэдүүлээ өөрсдөө юм хийн. Колдны I'm хувьд бол. counting on your discretion. Of course, Doctor. You Ай. Дайн дүрээд Call of Cthulhu тоглоомын маань ээлж тэгэн дугаар энхүү өндөрлж байна. Энэхүү дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа гэдгийг хэлмээр байна. Танд бас таалагдсан байхаа гэдэгт итгэлтэй байна. За тэгээд тоон удахгүй тоглоомынхоо ээлж тэгэн дугаараар уулзлаа. Тэр хоёртой залуу шүү дээ.